би асуулт байхгүй. Зүгээр хэдэн санал өг хэлье. Тэгэхээр Монгол улсын үндэсний эвлэл байдал гэж юу болохыг та бүхэн маань сайн мэдж байгаа. Монгол улсын үндэсний эвлэл байдал гэдэг бол Монголын үндэсний ядуур ашиг сонирхлыг хангах гадаад дотоод таатай нөхцөл байдлыг баталгаатай хангасан байдлыг хэлнэ гэж томьёолсон байдаг. Тэгээ Монгол төрийн үндэсний эвлэл байдлыг хангах бодлогын үндсэн асуудлын нэг нь бол энэ гадаад харилцааны бодлого гэдэг нь маш тодорхой. Энэ утгаараа та бүхэн Монгол улсын тусгаар тогтнол, өр өрхтэй байдал гэх мэт Монголын үндэсний эвлэл байдлын ядуур ашиг сонирхлыг хангах гадаад нөхцөл бололцоог баталгаажуулах ийм эрхэм хүндтэй үүргийг гардан авч яах гэж ойлгох ёстой. Монгол улс дэлхийн улс орнуудтай харилцаа хамтын ажиллагаа хэдийхэн өндөр хэмжээнд хөгжинө, төдий ч нэ Монгол улсын аюулгүй байдал хангагддаг зүй тогтолтой. Тийм учраас та бүхэн өөрсдийнхөө томилогдсон оронд Монгол улстай цаашдаа хамтран ажиллах харилцаа хамтын ажиллагааг өнөөдрийн төвшнгөөс илүү өндөр түвшинд хүргэж хөгжүүлэхийг эрмэлзэн ажиллах нь чухлаа гэдгийг та бүхэн ойлгож байгаа гэдэгт би итгэлтэй байна. Өнөөдөр нэр дэвшин орж ирж байгаа дипломат төлөөлөгчийн гадрын тэргүүнүүдийн анкет бусад зүйлтэй танилцж байхад боломжийн мэрэгжлийн юм хүмүүс ялангуяа үндэсний эвлэл байдлыг хангах энэ бодлогыг хэрэгжүүлэх чиглэлээр мэрэгсэн ийм хүмүүс орж ирж байна гэж би харж байна. Энэ утгаараа үндэсний эвлэл байдлын зөвлөлийн тэргүүн гадаад харилцааны яам ерөнхийлөгчийн хамгийн гол сайн сонголт хийсэн болов уу гэж би бодож байна. Тэгээ та бүхэнд талархаж байна. За нэг гурван асуудал дээр та бүхэн мэн цааш та бас анхаарахсай гэсэн нэг ийм бодол төрдгий. Ялангуяа Сууга орныхоо парламентын бүлэг Монгол улсын парламентын бүлэг хоорондын хамтын ажиллагааг эрчимжүүлэхэд онцгой анхаарна уу? Энэ бол их чухал асуудал шүү. Энийг та бүхэн анхаарч ажиллаарай гэж хэлэх гээ. За дараагийн асуудал энэ цар дахлын метийн энэ гамшигт аюулт үзэгдэл. Энийг бол одоо хэн ч урьдчилан харч чадаагүй. Тэгэхээр Монгол улсын олон улсын гэрээ хэлэлцээрүүдэд ийм онцгой зөвлөлийн гүшүүн нэмэлт нэг минут гэж. За хугацаа бага учраас би хэлэхүүгээ төвчлээ. Ийм онцгой нөхцөл байдал үүссэн үед харилцаа хамтын ажиллагаа ямар байх вэ гэдэг асуудал энэ олон улсын гэрээ хэлэлцээрүүдэд төдийлөн суугаагүй. Тэгэхээр бид цаашдаа бас хүндрэлтний өмнө, дэлхийн өмнө ийм гамшигт үзэгдэл дахин давтагдвал яах вэ? Энэ нөхцөлд яаж ажиллах вэ гэдэг талаар холбогдох олон улсын гэрээ эрхцүүн актуудаа шинжлэх тал дээр бас анхаарч ажиллаарай гэж би та бүхэндээ хүсэж гис юм аа. Тэгээ энэ эрхэм хүндтэй хариуцлагатай албан томилж байгаа та бүхэндээ баяр хүргэе. Ажлын өндөр амжилт хүсье. Баярлалаа.